Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үүсгэн байгуулагдсны түүхт 60 жилийн ой. Энэ онд тохиолоо гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл нь нийслэл дүүрэг 21 аймаг 330 сумд салбар зөвлөлтөй улсын хэмжээнд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа явуулж байна. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн 60 жилийн ой хүрээнд гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажил онол практик чиг хандлага олон улсын эрдэм шинжилгээний хурлыг зохион байгууллаа. Хуралд Монгол улс, Австралийн холбооны улс, Япон улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улсын шүүх эрх мэдлийн болон хууль сахиулах иргэний нийгмийн байгууллагуудын эрдэмтэн судлаач төлөөлөгчид оролцож илтгэл хэлэлцүүллээ. Катар улсын Доха хотноо зохион байгуулагдсан авилгын эсрэг нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн оролцогч талуудын 11-р баг хуралд Монгол улсыг төлөөлж засгийн газрын хэрэг эрхлэх газар, гадаад харилцааны яам, сонгуулийн ерөнхий хороо авилгатай тэмцэх газар, гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албаны төлөөлөл оролцлоо. Хурлын үеэр Монгол улс, Албани, Ган, Норвеги улстай хамтран санаачилсан улс төрийн нам, сонгууль нэр дэвшигчид болон сонгуулийн кампанит ажлын санхүүжилтийн ил тод байдлыг нэмэгдүүлэх замаар авилгаас урьдчилан сэргийлэх түүнтэй тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолыг 192 гишүүн орны дэмжлэгийг авч батлууллаа. Монгол улсын ерөнхий сайдын захирамжаар хүчирхийлэлтэй тэмцэх урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны харилцан уялдааг хангах, хууль тогтоомжийн хэрэгжилтийг сайжруулах чиглэлээр санал дүгнэлт боловсруулах, хүчирхийллийн эсрэг үндэсний хороо байгуулагдлаа. Хүчирхийллийн эсрэг үндэсний хороонд хүчирхийлэлтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны харилцан уялдааг хангах, хууль тогтоомжийн хэрэгжилтийг сайжруулах чиглэлээр санал дүгнэлт боловсруулах үндсэн чиглэл үүрэгтэй. Согтууруулах ундааны эргэлтэд хяналт тавих, архитан согтуурахтай тэмцэх тухай хуулийн онцлог заалтуудыг иргэд олон нийтэд сурталчлан таниулах, хяналт шалгалтыг эрчимжүүлэх зорилготой хуулийн мөрдийн нэгц арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгууллаа. Энэ хүрээнд согтууруулах ундаа үйлдвэрлэдэг, худалдан борлуулдаг, түүгээр үйлчилдэг иргэн аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалт зохион байгуулж, согтууруулах ундааны хариуцлагатай үйлчилгээний соёлын талаар мэдлэг мэдээлэл олголоо. Хүүхэд хамгааллын түншлэлийн компакт хүн худалдаалахаас хүүхдийг хамгаалах төслийн хүрээнд кибер орчныг ашиглаж үйлдсэн хүн худалдаалах гэмт хэргийн мөрдөн шалгах ажиллагаа сэдвт бүсчилсэн сургалтыг зохион байгуулж, 9 дүүрэг 21 аймгийн цагдаа прокурорын байгууллагын хүрээнд зохион байгууллаа. Сургалтад 101 прокурор, 255 мөрдөгч, нийт 356 албаагч хамраглаа. Хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, иргэдэд экологийн боловсрол олгох зорилготой байгалийн хамгааллын нэгдсэн арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгууллаа. Нэгдсэн арга хэмжээний хүрээд хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг 2025 оны эхний 4 сард нийт 166 бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үеэс 12.8%-аар буурсан байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сантай хамтран жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг гендерт суурилсан хүчирхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аяныг энэ оны 11-р сарын 25-ны өдрөөс 12-р сарын 10-ны өдрийн хооронд технологи ашиглан үйлдэж буй гендерт суурилсан хүчирхийлэлтэй тэмцэхэд нэгтгэцгээ юурандаар тэмдэглэн өнгөрүүллээ. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн 2025 оны 2-р сарын 10-ны өдрийн 2-р тогтоолоор мансууруулахын сэтгцэд нөлөөт байцаан хууль бус эргэлттэй холбоотой гэмтэргээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлийг шинээр байгууллаа. Дэд зөвлөлийн анхны хурлаар мансуурах давтай хүнийг сайн дурын болон шүүхийн шийдвэрээр албадан эмчлэх, хэрэглээнээс татгалзуулах шаардлагатай тусламж үйлчилгээ сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх, донтох эмгэгийн нөхөн сэргээх төв буюу дэмжих төв байгуулах талаар хэлэлцлээ. Сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтнуудын хүний эрхийн мэдлэг ойлголтыг дээшлүүлэх, гэмтэрэг зөрчлийн талаарх мэдээллийг боловсруулж түгээхтэй, хүний эрхийн мэдрэмжтэй хандах, ур чадварыг эзэмшүүлэх зорилготой чадваржуулах сургалтыг энэ онд 2 удаа зохион байгууллаа. Сургалтад 60 гаруй сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтан хамраглаа.